10 аймгийн төвд дулааны цахилгаан станц барихаар тендерт шалгарсан Солонгосын компани дампуурчээ. За ингээд эх сард энэ ажлыг ямар компани үргэлжлүүлэх нь тодорхой болох юм байна. Мөн Багнуур Чойр чиглэлийн цахилгаан дамжуулах агаарын шугамыг өргөтөхдөө олон улсын сэргээн босголт болоод хөгжлийн банкнаас $47 сая зээлэхээр болоод байгаа юм байна. За манай улс сүүлийн жилүүдэд эрчим хүчний салбараа өргөтгөх шинжлэх хүрээнд олон улсын байгууллагатай хамтран ажиллаж зээл тусламжаар санхүүжүүлэх нэмэгдсэн. Гэвч хамгийн сүүлд гэхэд 2021 онд тендерн зарлагдсан 10 аймгийн төвд дулааны цахилгаан станц байгуулах ажил зогсжээ. Тухайн ажил эх сараас ямар компани хэрэгжүүлэх нь тодорхой болно гэж салбарын сайд тайлбарллаа. Сая 2025 оны 4-р сард энэ компани Солонгостой дампуурлын тухай хамгаалтанд амрагдах ийм хүсэлтийг гаргажээ. Солонгосын аж ахуйн нэгжүүдийн дампуурлын тухай хуулиар шүүхийн шийдвэр гарна. Эрх хүлээн авагч томлогдно. Дараа нь энэ томлогдсон эрх хүлээн авагч энэ компаниудыг хэрэгжүүлж байсан төслүүдийг эренблээд аль нэг нь явуулах уу, аль нэг нь явуулахгүй байх уу гэдэг мөнгө урсгал дээр дампуурал дээр нь арай гайгүй хөлбөрийн сонгодог ийм зарчимтай байна. Энэ 6-р сард Солонгосын тэр захиргааны гэргийн шүүхийн хурал шийдвэр нэгдэлтэй гараад энэний дараа шинээр томлогдсон эрх хүлээн авагчтай бид нар энэ төслийн хувь заяаг шийднэ. Тэгвэл одоо хэрэгжүүлэхээр болоод байгаа Багнуур Чойр чиглэлийн цахилгаан дамжуулах агаарын шугамыг өргөтгөх зээл тусламж бас үүн шиг эрсдэл дагуулах вэ гэж зарим гишүүд санууллаа. Тухайн төслийг олон улсын сэргээн босголт хөгжлийн банкнаас $47 сая 30 жилийн хугацаатайгаар авахаар 2025 оны 2-р сарын 5-нд хилцээрт талууд гарын үсэг зурчээ. Харин одоо улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар сойрхон батлах ёстой маа. За тухайн төслийг хэрэгжүүлэх компанид сонгож шалгаруулах тендер олон улсад нээлттэй зарлагдах маа. Зээлийн нөхцөл бол одоо бидэнд олдож байгаа хамгийн таатай ийм зээл юм байна. Олон улсын сэргээн босголт хөгжлийн банкнаас авж байгаа энэ зээл нь 30 жилийн хугацаатай. Эхний 5 жил үндсэн зээлийн одоо төлбөрөөс чөлөөлөгдөнө. Тэгэхээр 26, 27, 28, 29 энэ 5 жилийн дотор зээлээ бүрэн ашиглаад барилгын ажил дууссан байх ёстой. Хэрвээ 29 он дуусахгүй бол тэрнээс цааш яг таны хэлж байгаа торгуул ашиглаагүй үлдэгдэл дээр 0.25% ийм одоо торгуул ихэд төлж эхлэх юм байна. Харин тухайн төслийг хэрэгжүүлэхдээ тавьж байгаа зээлийн дүн хит өндрүү гэдэг асуулт ч гарлаа. Тэзүүний хүрээнд гарсан дүн дээр үндэслэгдэж зээл авж байгаа гэдээ ингээд бичсэн байна л да. Тэгээ энэ дээр одоо маш их гайхаж байна л да. Ягаад тэгэхээр тэзүүн дээр бол ерөнхийдөө маш тойм буюу маш өндөр дүн гардаг. Тэгэхээр ийм одоо үндэслэлгүй өндөр дүн дээр үндэслэж одоо зээл авж байгаа чинь жоохон асуудалтай юм биш үү? Ягаад тэгэхээр бодит зураг төсөл хийгдэж ижил тухайн төслийн бодит өртөг тодорхой болдог. Тэгэхээр яагаад ингэж нөгөө бодит өртөг буюу зураг төсөл дээр гарсан одоо дүнгээр зээл авч болохгүй байгаа юм бэ? Тэзүүгийн дүнгээр зээл авч байгаа нь үнэ. Гэхдээ яг зээлийн гүйцэтгэл тэзүүгийн дүнгээр гарна гэсэн үг биш. Одоо улсын хурл сойрхон бодлосын дараа зээлийн одоо удирдлах хороо төслийн нэгж байгуулагдана. Зураг гинэ. Түүний дараа олон нийтийн дунд нээлттэй тендер зарлагдана. Зургийг нь бол одоо эцэлнэ. Гэхдээ одоо гэрээний зургийг нь бол эцлээгүй тэзүүгээрээ явчихсан байна. Тэгэхээр энэ яг зах зээлийн өрсөлдөөнд сонгон шалгаруулалтаар орж гүйцэтгэх шалгарна. Тийм учраас зах зээлийн өнөөс өндөр гарах болов гэсэн ийм болгоомжл бол цаашид байхгүй байх гэж би бодож байна. За ингээд тухайн төсөлд техникийн алдаа гарсан тул гишүүдээс санал хураалгүй хилцүүлгийг хойшлууллаа. Гэхдээ зүгээр батлахаас татгалзаж байгаа та биш. Ийм алдаатай зүйл баталж болохгүй гэдэг дээр л асуудал яригдж байгаа шүү.